Сайн байцгаана уу? Дөвчөгийн подкастыг сонсдог та бүхэндээ баярлалаа. Зүгээрээ. За энэ удаа подкастера хайртай хантайгаа ярих гэж байна. Юу нь яагаад хантайгаа одоо бас ярьж болохгүй гэж тий? Юу нь бол юу нь гэр бүл улсууд юу нь хөвчлэн одоо яг гэр бүлийнхаа үргэлж насан туршдаа хамт амьдрах ёстой. Амьдрнаа гэдэг амт хангаргаа өгөөд гэр бүл болсон тэр хүмүүстэйгээ ер нь бол бүр тусгайлан цаг гаргаж зөвхөн одоо өөртөөх амьдралын проблемыг шийдэх гэж ярихаасаа илүүтэйгээр яг нэг найз нөхөдтэйгээ ярих гэж байгаа юм шиг, одоо аав ээжтэйгээ ярих гэж байгаа юм шиг, нэг анд нөхдийн хоорондын үүднээс ч гэдэм үү хаяа нэг бас ингээд нэг ярилцжээмээр ярилцах нь бас зүв зүгээр юм болов уу гэж бодоод өнөөдөр подкастнда Монгол улсын иргэн Дөвшин Баярын хань хатагтай дөлгөөнийг одоо өрн оруулж байна. Баярлалаа танд. Баярлалаа. За тийм дөлгөөнийг бол битэрийн подкастаас бол та бүхэн ямар хүн бэ гэдгийг нь бол айгүй сайн мэднэ. Тэрнээс гадна нууц дөлгөөн гэдэг эмхтэй ямар хүн бэ гэдгийг бас та 4-5 жил одоогийн байдлаар ханилж байгаа төвшөө бол бас сайн мэднэ. Бүр дөлгөөнөг бүр хар багаас нь сайн мэддэг хүмүүс нь бол ээж эгч нар нь байгаа. Тэ. Дөлгөөнөө бол тэдрээс илүүтэйгээр өөрийгөө бол хамгийн сайн мэдчих ямар хүн бэ гэдэг номер 1 мэдж байгаа. Нэг хүн байгаа тий. Тэгэхээр дөлгөөнөө өмнө нь одоо эгч нартай, ээж нартай, наадад за ер нь одоо подкастн дээр гараагүй тэр дөлгөөнийг танилцуулаач ээ. Тэр талаас танилцуулаач ээ. Бүгдээр танилцуулах бай. Өнөөдөр ямар сэдвэр ярих вэ? Бид нар сэдвийн дагуу өргөө танилцуулмаар байна. Тэр сэдв байхгүй л дээ. Сэдвийг би танилцуулсны араас өгөх гэдэг байхгүй. За яг шүү дээ. Араа төрүүлээд хэл. Тэнгүүт нь. Одоо би хайраа маяа энэ гэхгүй те. Яг ингэ чинь зочин шиг ярина сте. Өөрөө л мэдчих. Яаж ярьмаар байгаа юм те. Баярлаа. Өнөөдөр ямар сэдвээр ярилцахыг хүсэж байна? Тэрхүү сэдвээр би өөрийгөө танилцуулж чадна. Яа, стэмэр юу яаж яах шүтээ. Амир сая яг ямар байдалтай ярьсан бэ? Тим тавилттай. Албан. За за. Өнөөдөр болохоор би зүгээр ховь хүний өвднэс нь л ярих гэж бодоод байгаа байхгүй. Би түрүүн яг нөгөө юу нэг ихэнд хэлсэн шүү дээ. Хаяач болов. Нэг их нэртэг гэр бүлийнхэн үнтэйг хэлээд байгаа шүү дээ. Найс нөхдийн үүднээс те. Аав ээжийн үүднээс ч гэдэм юм уу. Заавал хань ижил. Заавал ихнэр нөхөр хоёр хоорондоо нэг гэр бүлийн проблемын асуудлаас хоорондоо ярилцах биш. Цаашдаа яах вэ? Мөнгө төргөө яах вэ гэж ярилцах биш. Өрөөхтэй яах вэ гэж ярилцах биш. Бид нар найзуудтайгаа юу ярьдаг вэ те? Би сэтгэж гараад өхөө. Уучлаарай, хажуунаас чинь хараад байсан чинь өөрөө сэдвээ яг ингээд пат гэдэг ингээд оноод хэлэх гэсэн чинь ингээд би нэг сэдв дотор баригдаж ярмааргүй зүгээр л яг тийм үуднэс л чамтай чинь сэтгэлээсээ чи одоо хамгийн сайн найстайгаа уулзсна. За өнөөдөр хоёлаа яг ямар сэдвийн дагуу ярилцах вэ гэж ярьдгүй үстэй. Тэр илдвийг хамжил найзууд үуднэс ярьдаг үстэй. Тийм биз дээ. Би сэдв сонгомоор байна. За сэдв өгч юу гэж ярина да уучлаарай. Манай хүмүүс бол ерөөсөө сэдв өгчэй жил тэр сэдвийн дагуу л ярина гэнэ. Тэгэхгүй бол харин замбраагүй ярина. Ягаад? Харин үгээс амар жалчаа юм чинь. Аа. Миний арийн подкастын эхлээд байгаа ч юм шиг дундаа ч юм шиг дуусахгүй бахта эхлээд байгаа мó ч юм шиг ингээ явсараад чи бүр сүлдээ. За дөлгөөнөө одоо баяртай миний. За болёо гэдэг. Тэгтлийн ярина айгуул. Тийм учраас би сэдвгээд байгаа байхгүй юу? Сэдв юм уу тийм. Тэгэл хайрын зүгээр хавийг ярина штэ. Жалчаа хүн чинь тэгэл. Ер нь яага жалчин. За жалчаа гэдэг сэдв юм уу? Гэхдээ ер нь зүгээр л асуусан асуултанд л хариулж чадчих. Тэгэл хоёлаа ерөөсөө мөрөөдөл. Гэхдээ тийм аа. Зөвхөн тухай гоо яриа л да. Амар тийм. За тэр миний ярьж болно. Гэхдээ би нэг тийм албаны баймааргүй. Би энэ албаны ярих гэхгүй штэ. Би аюу гоё. За тэгвэл мөрөөдлийн чинь талаар яриа. Би өөрөө мөрөөдлийг ярихгүй.
Тоглосон тоглосон. За би нэг юм гоё бодтой юм аа. Яад юм бодгоо ихлээр. Хүн болго ингээл өөрөөсөө ингэсний дотроо мөрөөдөлтэй дээ штэ багаасаа ингээл. Чэлэл би багтаа бол сүү зардаг хүн болох юмсан гэж мөрөөддөг байсан. Хүү ямар сонин. За. Бүүр ингээл 6, 7 мөлөө 8 настай хта. Дөнгөж нэг одоо бичиж мчээ сурж явах та штэ. Би чинь 7 настай дээр сургалт орж исэн. 8 настай хта бичиж ингээд алдаа мулдаатай бичдэг байх тал. Энэ цаасан дээр ингээд буланд хад нь ирээд том болоод ямар хүн болох удаа ингээд дуртай юмудаа бичиж тань. Тэрэнд нь багш, мисс сүү зардаг хүн. Нөгөтгөн юу илээ нэг хідэн ингээд сонголтой хөргө зэйл тэр өөр юмудаас нэг өөр мэрэгжил мэдхгүй аа тийм л юмнууд гээл баг бодож байгаа юм чинь тэгээд тэрүнийгээ цаасныхаа дөрвөн талд нь бичээд нууглаад за тэгээд тэргээ хуруугаараа хөдөлгөөд алийг сонгох вэ гэл ингээд хүмүүсээс асуугаад тэгэл наа чи юу ингээд нэг сонгосон чинь би том болоо тийм хүн болно эсвэл чи том болоо тийм хүн болно гэл тэгэл нөгөө хід надаар сонгоод онгот би ингээд дотроо за нэг сүү зардаг хүнийг сонгочих юмсан том болоо сүү зардаг болох юмсан гэхсэд байгаа юм тийм нэг тэгэл цааснаас бүг гэж сонгоод заримдаа мисс, заримдаа багш, заримдаа сүү зардаг хүн гэл тэмгэд амар баярлал тэрэнд итгээл тэр тоглоомдоо. Яагаад вэ гэхлээр багдаа ингээл бидэд сүм аавн заримдаа ингээл мэдгүй яагаад чи ингээд нэг гадаа орцны хадаа сүү зар сүү аваарай гэнгүүт питаны тачгамлал гуугаар гараад питаныхоо яраал ээж өгсөн мөнгөийг хийцэн. Тэгээ сүм авдаг гэс тэр л ингээл айгүй их мөнгө олдог ажил дээрээс нь ингээл амар хүмүүс тэрнээс очиж суу авдаг. Ингээл би энийг яах юм бол ээждээ өнгөө сөөгчих юм байна ч тийм үү. Мэдээгүй хөрсэл ингээл нэг сүү зардаг хүн л айгүй тийм тэгж л харагдсан байгаа байхгүй. Тэгээд сургууль дээр очингууд багш. Нэг бол багш болно. Тэгэл угаасаа яг манай ээжүүдийн үе бидний үед ч гэсэн ингээд яг тэр үед чинь нэг тийм мэрэгжлийн сонголт юм намайг л баах тийм мэрэгжил сонголт юу байгаагүй. За ийм байсан. Тэгээ ингээд томроод томроод ингээд явсан чинь яг ингээд 10 дугаар анги маань 8 дугаар анги 9 дугаар ангиас эхлээл хүүхдүүд ингээл хажуудалчиг жүг гэж мэрэгчлээ сонгож Монгол. Минийэр бол алиужийн өөрөөхөн мэрэгчлийг сонгоцсон тий. Багасаал жүжигтэн. Надад юу ч яахгүй. Тэ нөө нэг өөрийн хувийн мөрөөдөл гэдгээ ингээл бодох гэхлээр дотроо битүүхэндээ дууч мэлцэх юмсан. Эсвэл ингээл кинон тоглоал гоё жүжигтэн мэлцэх юмсан ингээл. Нэг сонголт нь нөгөөл гээд би тэрэн дотор чинь бүр цаашлуулаад. Амар олон төрлийн гой гой мэрэгчлээд юу ч мэдхгүй юм сэтгэл зүйч юм сэтгүүлч тэгэл ингээл мэддэг юм л ерөөсө дуучин болох бүжигчин болох жүжигчин болох эсвэл нөгөө нэг одоо тэр юуны амар тийм мэдээлэл муутай тэрнээсээ тэгээд улбалаад хиний буруу байсан бэ тэр яг өөрийн ч бас буруу байгаа гэр бүлийн ч тэр анаа сургууль соёлын ч тэр багш нарын өв бүгднийх нь л одоо буруу ч гэж байх уу бага байдал нь л яг тийм байлгсан. Тэгэд ноттай айдлах нь ч зөө тэгэл манай бас найзууд бол бүгдөө мэрэглээ олох нь олоо л нисгэж болон тэгин ингээд л мундаг л байсан л да. Тэг хүн болох юм гэж хутлаа яриад яах вэ? Тэг би л өөрөө тийм айгүй тийм мэрэгжил сонгох дээрээ тийм сонин хош хайнг байсан юм шиг. Хайнг тийм хайнг дээрээс нь тэр тлийн юм мэдээллийг өөрөө хаанаас олох юугаа ч мэддэггүй сонирхтггүй. Тэг явсараад яг 9 сар дараа ингээд баг ингээд арахгүй дээ. Одоо яах вэ? Би ер нь заатай жүжигчин болоё дөө. Ер нь жүжигчний сургалыг л төгсөө. Тэгэл жүжигчин болчих зүрхтэй кинон тоглоал тэгэл болоо. Гэл ийм л ойлголттой байсан. Тэгэл тийм сургалтаа бэлдээл орсон. Тэгтэл сэтгэлийн гүнд тий тарихны ёроолд энэ тэйсний доор ингээд нэг юм шал өөр юм байдаг аахгүй. За. Тэр нэгэд хүн юм өрөдөл идэг юм байна. Тэр нь тэгэд айгүй хожуу ингээд трийгээ сонсож байгаа аахгүй. Тэрнээс тэр болтол трийгээ одоо олтлоо. Данда хүний юм ингээл дуурайгаал гадна одоо нэг хүн жижигч юм болж ивэл хэн гойс нэгтэг ч юм уу эсвэл одоо ингээл нэг өөр өөр юмр өсчээл ингээл яг өөрийгөө олохгүй өөрийнхөө би яг юу хүсдэг юм бэ гэдгийг ойлгохгүй мөлий. Мэдгүй миний хувьч за би хүн болгоо миний хайр бол шал өөр штэ тий. Хүн болгоо өөр өөр ах. Тэгээл хайр нь мөрөөдөл гэ ч юм ийгэ айгу хожуу хойр гарчиж мөрөөдөл таах хэвээр юм байна. Мөрөөдөл төгтлөгдөж явах хэвээр юм байна. Бүх хүүхд мөхт гаргацсныхаа дараа штэ. Тэгэл ингээл ер нь хүний мөрөөдөл гэдэг чинь ингээ юу юм бэ? Хүн яах гэж амьдрт юм бэ? Тэр гэл амир юм хэрэгцүүлж бодоод. Тэгэл тэр үеэс ингээл мөрөөдөл гэдэг юм ингээл яг ингээл цэжний голоос галасч байгаа юм шиг дэлбэлж хэлсэн. Тэгэл ерөөсөө л дуртай юмараа мэрэгчл эзэмших хэвээр, дуртай юмараа хүн юм гэж амьдрах хэвээр юм байна. Ерөөсөн мөрөөдөл гэдэг юм яг хизээч насаараа дарж амьдрна гэж бол байх л байх л да зарим хүмүүсийн амьдрал бол гэтэл миний хувьд л дөлгөөний хувьд мөрөөдөл дотор өөрийнхөө ингээд
сэтгэл хагуунд байгаа хийхин сан, ингэж амьдрахын сан, гихгийн сан гэсэн юмыг дарж өөр юм хийж өдр өнгөрөөж аргацааж эсвэл мөнгө олохын төлөө амьдрахын төлөө тэгж ин энэ гэсэн өөр юмар ингээд дарах ямар ч юугүй болцоогүй боломжгүй. Тэгээ тийм учраас би нэг айгу хожуу мэдэрсэн учраас одоо ингээд залуучуудыг харахлаар дүүнэр өмнөр өөр хүмүүст ингээд яг мөрөөдлөрөө бай. Хэрэг өөр багаас ингээд мөрөөдлийн гасаад өгцөн бол яг чам шиг. Чи бол багаас ингээд хөхтийн орны мордонд яваал тэгээл ингээд өөрийнхөө мөрөөдлийг өртөцсөн байгаа аахгүй гал өртөн гэдэг шиг. Тэгэл би яг тийм болно гэл ингээл багаас аймаг го зэрлэгтэй ингээл яг тэрнийхээ төлөө тууштай ингээл олон жил явсан. Гэтэл ингээд миний юу гарахлаар би нэг ч секц дугууланд тууштай идэхдээ явж үзээгүй. Тэгээд спортын юмд ч нэг секцэнд ч явж үзээгүй, урлагийн дугууланд ч сууж байгаагүй. Тэгэл ерөөсөө л ингээл тэгээд 10 жилийн одоо тэр амьдрал юу хийж өнгөрцөн бэ? Тий, зүгээр ингээл яг л олны жишгээр ингээл тэр тэгжээвэл тэр донд инээлдэл энэ ингээл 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 нэг л энгийн юм гээл явсан байгаа байхгүй юу. Тэгээ яг ингээл бүр багаасаа ингээл нэг спортер хичээлцсэн юм уу, нэг урлагийн ямар эсвэл нэг ямар физикээр дагнадсан ч юм уу тий. Нэг туртай ам эртхэн шиг ингээд нэг тийм галаа өртүүлээд хэнийг хажуунаас зөвлөөд ч юм уу. Яа багаас ингэсэн бол магадгүй би өнөөдөр ингээд 29 настай да нэг юмыг нилээн сайн ингээд хийдэг болсон. Ингээд хатгацсан. Нилээн дуршлагдсан гэт. Тэр юмараа ингээд бүр ядаж л маш туршлагдсан ингээд нэг бүтээгдэхүүн болсон сууж хана штэ. Тэгтэл би айгүй хожоо хэлсэн. Гэтэн бол би одоо л харамсдаггүй. Ягаад гэвэл би нэг ойлгосон болсон. Тэгэхээр бол энийг сонсож байгаа тэр дундаа бол өсвөр насны те 10 жилийн тэр хүүхдүүд эдгээр бол хичнээ мөрөөдөл чухал бэ гэдгийг бол төлгөөний ихчийн ярианаас ойлгосон байх. А дээрэс нь бол одоо би төлгөөнөөс асууя л да. За ингээд мөрөөдөл орчлоо. Одоо бол ингээд зоригтой болч мөрөөдөлтөө болно гэдэг чинь зоригтой болцсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ мөрөөдөл, энэ зориг одоо яг дөлгөн гэдэг эмгтээгийн амьдралд хэр их нөлөөлж байна. Одоо таны амьдралд энэ одоо зориг, энэ мөрөөдөл чинь хэдэн хувийн байр суурийг эзэлж байна? Нөлөөлж байна уу юу? Үгүй ээ, одоо ерөөсөө дагуулж хэрж явж байгаа юм чинь мөрөөдөл шүү дээ. Хэдэн хувьтай? Зориг. За одоо хувьлахад одоо хэлж мэдгүй. Ямар ч юм зүгээр яг чирээд явж байгаа юм бол мөрөөдөл. Мөрөөдөлтөө л чирэгдэл явж байгаа. Чадах чадахгүйгаа мэдгүй нэг том юм мөрөөдсөн. Тэгэл тэр мөрөөдөлтөөсөө хүрхгээл тийм араастаа араас нь чаргуутсалтаар зууралтаар нөмрөөдөл нь тэр цаан тэгэл мөрөөдлийнхэн төлөө ингээл буруу юм чигээл зөв юм хийгээл ингээл зам тий одоо нэг машинтай зам ярих юм бол нэг замын нөгөө талд нь мөрөөдөл наадталт нь сараалцсан мангар бол ингээд салаа зам тэр дунд л одоо ингээл төөрөө бол бодлал ямар ч юм тэр цаана мөрөөдөл авах мэдээл ингээл нааштай шиг ингээл бензин дуусхан дуусаал тээ заримдаа ингээл урамтай хурдан явна заримдаа ингээл ямар ч юм мөрөөдөл байгаа учраас л ингээл айгүй итгэдэй амьдраад байгаа байхгүй хэрэв ямар ч мөрөөдөлгүйсэн бол зүгээр л өдөр өнгөрөөл зүгээр л бусдын жишгээр амьдрна за оо таны гэр бүлтэй болох хэвээр хүмүүс угаасаа хүн болгоно гэр бүлтэй болтго юм чинь хүмүүс болгоно хүүхдтэй болтго юм чинь хүүхдтэй хандлаа явах хэрэгтэй за юм ерөөхдөө амьдралын ингээл юу ингээл бусдын хийдэг бүхнийг л ингээд шиг болгоод хүн ингэж л амьдрдаг юм чинь гэхэл ийм маркер явах гад явдаг байсан байхгүй юм уу тэгвэл одоо болохоор ингээд шал өөрөөр хараал ингээд юм шинээр харж эхэлж байгаа байхгүй тэгтэл би ингээд одоо ингээд жоох хүүхдүүдтэй амар хатаархдаг байхгүй би ингээд эдгэр шиг юм жоохон бахтай ингээд эдгэр шиг ингээд ойлгоцсон байсан бол өнөөдөр ингээд тэгтээ яхаа адилгөнөө эрт ойлгосон юм. Магадгүй 40 50 таада ингээд бүр ингээд хойнж явах үед нилийн хоцорсон гана ингээд хүний мөрөөдөл чухал юм байна. Хүн гэл ийм юмнуудыг ойлгосон бол ингээд яхах нь хоцорсон биш л дээ өгчээгүй л байгаа юм чинь тий. Тэгтэл яхах тэрнийг бодвол 29 настай даа ингээд 20 гараад одоо биш л дээ нилийн жил юм 20 гараад ойлгочаад тэгээ одоо явж байгаад бол гэртээ гэхдээ дүүнэр минь та нар минь сты мундаг одооний хүмүүсээр амар бахархаж байгаа. За тэгэхээр мөрөөдөл зориг өдр ямар одоо хүний амьдралд хэрэгтэй ямар их одоо үн цэнтэй болохыг бол ойлгож байгаа баха. Тэгээд өөрийгөө ерөөсөө л мөрөөдөл олноо өөрийнхөө чин хүслээ олноо гэдэг чил өөрийгөө олохын л нэг хэл шүүд тий. За ойлголоо. За дараагийн бас нэг сонирхолтой асуумаар байна л да. За дөлгөнө гэдэг энэ хүн
Энэ интернет гэдэг зүйлтэй хэзээнээс танилцсан бэ? YouTube гэдэг зүйлтэй хэзээнээс танилцсан бэ? Интернет гэдэг зүйлийг одоо мэдээж л төрөнгөтэл өөрчм бол одоо байгаагүй шүү дээ. Одооний хүмүүс бол азтай шүү. Төрөл ухаан орлоо интернеттэй хүссэн үсээгүй те танилцал ингээл явж байгаа. Бидний үе бол онцлог. Тэгэхээр энэ интернет гэдэг зүйлтэй хизээ танилцсан бэ? Дээрэс нь анх энийг ер нь яаж ашигладаг? Ер нь юу гэж боддог байсан бэ? Интернеттэй? Тий. Зайчгараа. Би яг амон санахгүй байна. Гэхдээ анги мангач сайн санахгүй. Ямар ч гэсэн миний санаж агаар хамгийн одоо сэтгэлд үлдсэн нь шүү дээ. Тий, миний сэтгэлд үлдсэж байгаа нь би 2 дугаар анги та. За. 2 дугаар анги та тий. 2 дугаар ангид манай анги маань сургуульд маань Япон хэлний анги би болгоод тэгээд хүүхдүүдээ шалгалт аваад IQ-ийн шалгалт аваад тэнцвэрүүд нь Япон хэлний анги руу орж ирсэн. За. За тэгээд тэр үед Япон хэлний ангид орлоо. За ингээд Япон хэлний ангид ороод байдсан чинь манад ингээд хэд хэдэн багш солигдсноос Яшимура гэдэг нэг манай багш маань ирлээ. Яшимура Токужи. Тэгээд тэр багш маань монголоор амар сайн ярьдаг. Тэгээд бидний яг тэр үед л одоо ингээд анхнаас сурсан л хальта. Тэр багш амар сайн хүн байсан. Эсвэл 2 дугаар ангийн хүүхдүүд чинь 8 настай хүүхэд. Одоо тэр багш маань бодвол 20 гарсан болоод л ирэл Монгол оюутан заяа. Монголд оюутан. Тэсэрнээсээ манай 84 дугаар сургуулийн 2 дугаар ангийн хүүхдүүдээс эхлээл ингээд 2 3 4 ингээд хүртэл 5 дугаарын хүртэлч юу л Япойл заасан байхгүй. За тэгээд тэр багшийн оюутны байранд амьдардаг. Хөдөөж хаймны тэнцээд оюутны байр штэ. Тэрэн дотор ингээд дотроо ингээд хоёр өрөөтэй тийм оюутны юм юунд амьдардаг. Тэгээд багшийн дайчих амар дуртай. За тэгээд тэр үед тэр болтлоор би интернет компьютерст бараг санахчгүй. Тэгээд хоёр дахь ингээд тэгээд багшин тагаа ингээд амар гоё ингээд багш шавнар болоод манай ингээд нилээд хөтөд багштай амар гоё татналсан. Тэгсэн чинь харамсалтайгаар багш маань 4 билүү 5. Би одоо яг сайн тоочны санахгүй ямар ч юм багш маань буцгаалаад аим харамсалтай багштаас айгүй сайн байсан. Тэгсэн чинь багш маань буцгаалаад оронд нь шал өр ямаадаа ч хүлэн нэг юм ирээд. Ингээд нөгөө багштайгаа ингээд холбогдох шаардлага үүсэж байгаа байхгүй Япон явсан багштайгаа. Тэгсэн чинь багш маань явахдаа мэйл хаягуул тэгээд тэд нэр алиужээ интернет ертөнцөд хөл тавьчихсан хүмүүс. Тэгээд энэ миний ингээд мэйл хаягаа ингээд инүүгээр над руу захиа өчих юм бол би танартай холбогдож чадна. Өөрөөр ингээд нууцсан мцаар ярина холбогдох ямар ч юм байхгүй. Тэнгүүд нөгөө багшаа санаад багштайгаал багшаа ингээ хичээл юм байна. Багшаа та сайн уу гэдэг холбогдохын тулд яалчгүй ингээд интернет кафе мэфэ гэдэг юмроо орох болж байгаа байхгүй. Тэгээ би ингээ санаж амаасруулын ажилтнаа ингээд нэг дахурт байрны нэг дахурт нэг тийм интернет кафе ажилтдаг онгооцсон. Тэгэл тэрэнд ороод анх удаа ийм том зузаан компьютертэй. Тэгэл өөрөө ингээл ухсаар агаал ямарс имэйл идэв гэдэг юмыг нээгээл. Чаавас минь тэр англи англиар уншаал. Тэгэл ямарс нэг яах уу хаяг тэр үед энэ гэл. Тэгэд нэгтэн нөгөө нэг хүн болгоно цаанаас нь ингээл тэр тохойцж ингээ асууд өсөр хэдэн он төрсөн ингээд 80-с гингүүд таардлаа дөлгөө 80-с айд яхуу зэггүй гэдэг дандаа нөгөө онуудын тавьдсан штэ тэгэл хамгийн анх л яг хэлсэн тэр үедэл бас нэг дөлгөө 80-с айд яхуу зэггүй ч илүү нэг тийм л яхуу гэе хаяг нээлгүүлэл яг дандаа хүн болгоны оноо нэрнийх нь хоо нэрнийх нь хоо оны зүгээр ингээл автоо төрсөн штэ тийм штэ нөгөө интернет кафегийн хүнээр юу нээлгэдэг тийм өөсөө чадахгүй штэ тэгэл нээлгүүлэл хаягнасаа ингээл анх удаага багшихаа ингээд цаасан дээр очиж гисэн юг такужи яшимура энэ гэж хичээл яа багшаа ч юм болохоор хот мэйл жүлэн нэг арай өөр мэйл тэгээл ингээл багш руугаа японоор бол арай бичиж англиас тэр чинь Монгол фонд бон дотор байхгүй штэ тэнгууд нөгөө ан юуны латин гаригаар японоор ингээд бичиж байхгүй коничива синсей гэдэр гээл ватаси вадарарара гэж бичиж байхгүй тэгснээр монголоор бас бичиж байгаа латин гаригаар монголоор ингээд багшуугаа захаа бичээд багшаас захаа ирнэ аюу хөөхөн тэр хүн айггүй сайн хүн байсан хідэн хүүхэд тэр багшуу захаачдаг гэсэн бүүмэд тэгэл эргүүлэл бүгд нөгөө хариуч нь монголоор бидрийг ойлгох хэмжээнд тэгээ бас японыг хойлоод тэгэл ингээд багштайгаа ингээд хаяада мэйл өчөв ингээд хамгийн анх компьютертэй уулзаад хамгийн анх интернет гэдэг юмтай уулзаад чичээ 2 дугаар 3 дугаар 2 биш шээ 2 биш бах яа тэгэл багш маань хідэн жил байж агаад явсан учраас тэгэл тэрнээс хойш компьютер гэдэг юмтай танилцаал мэйлэл илгээж ингэж анх ашиглаж байсан. Тэгээ тэрний дараачаас чат гэдэг нэг юм гарч ирээд чат руу орж ингэж хүмүүстэй чатлдаг. Тий. Тэгэл тэгжил анх танилцсан. Яг хуу мессенжер сүлдээ болоод, яг хуу мессенжертэй болоод. Яагаад би энийг асууж байгаа юм гэхээр одооний одоо энэ 2000 он төрсэн хүүхдүүд эдгээр чинь бол одоо 18 настай ухаан ороод ухаан орсон цагт нь л энэ интернет бүх мэйл аа бүгд л одоо байсан учраас бидний анх энэ нээлгэжсэн мэйл хаягаа нээлгэжсэн эдгээр нь бас амар тийм сонирн байх болов уу гэж л
энийг яриулсан байхгүй тий. Тэгээд гар утас эдгээр ингээд чи зааш нэг мэдхүү. За гар утастай яаж танилцж ирсэн? Гар утас. Би дөрөвдөөр ингээд хаач лөө. Зааш нэг хамгийн анх гар утастай болж ирсэн юм шиг лээ тий. Нэг гурав билүү дөрөвдөөр ингээд хавцасан нэгтж байна. Яг ингээд нэг гар утас гараал нөгөө нэг скайтлийн гар утас зүрүүлж гарсан санагдж байна тий. Дэлгэгддэг юм хав том. Алка хэл лөө тий. Алка талч лөө. За тэр утас ингээд гараал хүн болгоё том том утастай тий. Тэрнээс өнөө пейжер байсан шүү дээ. Тий. Тэгээд тэр гар утастай ингээм хүмүүс байж байгаа л тэр гар утас чи олдохгүй шүү дээ. Гар утастай нэрлэрийн далаа шүү дээ. Яаж яг нэг айл чи дөрөв хүүхэдтэй айлын хамгийн бага дээдлэг гурав нааваг байхад би гар утастай боллоо юу? Өмөрөөд л шүү дээ. Тэгэл гар утсыг манай ангийн яг ганц айл ганц хүүхэдтэй айлын хүүхэд төрүүлж ингээ гар утастай олж байгаа байхгүй. Тэгэл гэсэн чинь эхнээсээ ингээл том гар утас анги дээр авчирал хүүхдүүд тэгэл ингээл гар утас гаргаж ирэл антин сундаг те батал онгоодаг. Тэгэл хацаа гаргаж байл ингээл гар утас таасан. Пүү па гэл дотроос тэ нэр ёо өсти ямар атстай хүүхдүүд нэг гар утастай болоо. Ёо би өсти хизээж гар утастай за ингээл өнөрөөгч эхлээ дараа цагч дараа мартагч даа би гэл өс дараалн тийм. Томосоо л ингээл гар утастай болж ихлэн минийх дөрөвдүгт гамь чи. Мөөт гар утастай болохгүй ёо амар хямарч юм даа. Дотроос амар хатаархал нэг хүүхдүүд те. Чи ингээл эхнээсээ гар утастай болоо. Тэгэл эн тэн тавхлаар хүүхдүүд ингээл гар утастай амар гаргаж ирнэ. Тэгэхээр чаас хүн залхахгүй штэ баг. Тэгж яхад тэгэл тэр үед чинь бол дөнгөж гар утастай болсон бид нарт. Гэрийнхэн даа ч юм уу сүйл найз мэ зүгээр их ч юм их ээж мэжтэй ч юм ингээ тагт цагтдаг байсан байхгүй. Би ингээ хичээлдээ байж хад надраа залгаарэ. Тэгээ миний утас дугаараа даа яваа утсан авна гэ. Тэнгүүт нөгөөд нь залгаа штэ таа бүр залхахгүй бол гэртеэ ч уурл нь штэ дээж. Яа залхахгүй. Уул нь утсаа гайхуулгаал гэдэг. Яаж вэж үзүүлэх гээд аахгүй амир. Тэгсэн чинь заримдаа залгах шүү дээ. Тэгэл заримдаа залгахгүй. Тэгэл уцамцтай болоод. Тэгээд тэрний дараа Nokia гарч ирэл. Би бол Alcatel-тэй байснаа яг санахгүй байна. Байсан ч үлээ Skyline-ийг юм жижиг утас байсан ч үлээ. Ямар ч Nokia гарсан чинь нөгөө нэг дээрээ Snake гэх тоглоомтэй. Нохоо ингээл нөгөө нэг уурцсаа л гэдэг. Тэнгүүд нөгөө нэг Alcatel гологдол. Снэкт ингээл амар гоё тей хүүхдүүд ингээл манай ангийнхан уцтай нут ингээл уцаа гарч ирээд бүгд снэк тоглоод хачин сараа л ингээл өөр хумсаа хазаал яаж үтэй уцтай болох уу болох уу гэхэл амар тэгж боддгс. Тэгэхээр тэр үед аягүй үнтэй байсан. Амар үнтэй байсан тэр үед л. Манайх тэгээд дөрөв дөрөв хүүхдтэй тэгээл бүгдэнд нь уцаа авч өгнө гэж байхгүй шүү дээ. Би нэлээд хожи уцтай залгсан. Тэгэл тэр батал хүүхдүүдийн уцыг бол үзэл гүлрөөл мөрөөдөл. Шинэ уц ерөөсөө авч үзээгүй. Нилээ олон жил явсан томчлоо дандаа хууч юу завж өгдөг. Тэгээд нөгөө юуны Mobicom руу очил. Тэр Mobicom чөлөөтэй хаан жилийн тэнцээ дэлгүүрээс нь очил хууч утаснууд царж байгаа хаас ингэж утас мэд завдаг. Тэрнээс тийм шив шинээр нь одоо ингэсэн одооных шигтэй ингээл гоё задлаа шинээр нь задлж мэтлээ тийм байхгүй. Би боддог байхгүй. Яг бидний үеийн 80-ад оныхан болвол яг нэг яг амьдрж явах энэ хугацаанд одоогийн байдлаар бол яг нэг хоёр удаа одоо энэ нөгөө одоо ухаан орсон гэх юм уу та. Одоо тий би ухаан орсон үедээ гэл нэгдэж ярьдаг шүү дээ тий. За мэдээж баг наснаасаа ингээ ухаан орсон үе нэг үе. А дээрэс нь одоо энэ бүх юм одоо интернет гар утас энэ бүгд шинчлэгдээд нийгэм өөрчлөгдсөний дахиад нэг хоёр дахь ухаан орсон үе. Бид нар юм ухаан орсон үеийг хоёр удаа үздсэн болоо гэж бодод байгаа байхгүй. Тэр тусмаа би болвол тий би болвол яг одоо чамшиг юм 3 4 дугаар ангитай ахтаа бол юу нэр гар тийм ойлголт ч байхгүйсэн. А тэгэл одоо ингээл яхад гаргац интернет гэдэг зүйлийг хараад дахиад оо ямар гайхалтай юм бэ гэл тэгэл энэ рүү ингээл ороод бүх юм энд байна. Өмнө нь бол би хүнээс суугаад хотлоо үгүй ч мэддэхгүй тэгэл ингээл явдаг байсан тийм. Тэгэхээр ингээд яваа яваанда дахиад 10 жилийн дараа гэхэд бидрийг одоо өшөө ямар технологи юу гарч ирж дахин биднийг соёлын одоо чи шокнд оруулах соёлын шок гэсэн үг шүү дээ тий шокнд оруулахыг хинч хэлж мэдхгүй тий ийм байгаа чи өөрөө хизээ харагцтай бол би 10 жил байхдаа ахлах ингээд байхдаа л гар утастай болчихсон. Тэгтэл одоо тэр хамгийн анх тэр нөгөө мессеж тэр латин үсгээр бичиж сурах гэж ингээд цаасан дээр найзаар латин үсгнүүдийг бичүүлж аваад хоо нөгөө чэ үсгийг те а юу үсгийг хоёр үсгийг холбож бичдэг тэр мэрий чинь цаасан дээр бичиж тэгээ найз руугаа одоо ингээд те найзуд руугаа мессеж өчгтэй нөгөө цаасаа гаргаж ирэл нөгөө үсгнүүдээ хараа а энэ үсгийг тэгээ сүлд би энийг одоо хизээж хэжлэх юм бол таа гэдэг амар бодгийг нэг мэдсэж л тэрсээ тэр цаасаа харахгүйгаар ингээд шууд бичдэг болчихсон юм те
Тавчлууртай утсыг бол харахгүйгээр мессеждэг гэсэн чинь тийм. Ингээ анги дээр уршаана багш руу гарч ирсэн доороо тг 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 3 дахь нь бол C ABC гэл. Манай зүү бол бүр уцаа карман дотор хийчих, карман дотор хийчих. Ингээ гаргаж ирэх юм. Гаргаж ирэхээр яг үгнүүд нь бүгд зөв байх хэлсэн. Тэгэж аамар юу. Одоо бол аюу хэцүүлдэг тий. Одоо бол таачтай очирсан замбраагүй юм бичих байлгүй. За тэгээд бас нэг сони юм нь юу вэ гэхээр бас ингээд одоо дахиад ингээд одоо би нүд нээгдсэн гэдэг имийг л яриад байл та. Тэгээд соёлын шокнд орсон. Тэр нь юу вэ гэхээр одоо ингээд өөр улсад амьдрахад бас ингээд нэг дахиад нэг бүр одоо анхных шиг гүмээ гэхэд дахиад нэг өөр соёлын шокнд ордог. Тэ? Аа. Наа чин бүр ингээд миний хувьд аюу хожоол явчлаа. Чиний хувьд ч гэсэн одоо бас их сургуулаа төгсний дараа хожоол явчлаа. Наадны чин донд миний арниг юм орхицсан. За. Тэр нь юу гэж Цахим ертөнц. Цахим ертөнц тий. Одоо хай таваас эхэлсэн шүү дээ. Аа. Хай таваас эхлээл дараа нь Facebook болсон байхгүй. За. За тэр дундх бас ямиг зайлшгүй ярах хэрэгтэй. Яагаад тэгэхээр тэр чинь ерөөсөө өмнө нь тэгэд зурга ингэж тавьдаг. Ингэж яг нөгөө өгөр ингэж Европынхны ч юм уус үлийн тэгхийн өөр өвчлөлтэй орнуудад тийм ашигладаг юмнууд байсан байж магадгүй. Сайт майтуу тий зург мөргө тавьж байвал ингэж болсон процессаа бичдэг тий юм. Монголчуудын хувьд хамгийн ихтэй илэрсэн. Монголчуудын хувьд яг тэр анх дэлгэрсэн намайг Монголд байхад шүү дээ. Хай тав гэж анх гарч ирсэн. Ер нь бол дэлхийн нийтээр яг би тэр хай тавтай ч анх танилцчих үед чинь Сингапур байсан. Тэгээ Сингапур байхад Сингапурт одоо би бас нөгөө чиний тодорхой хэмжээгээр хилний бэлтгэл явж байгаа тийм ч их орон орны хүүхдүүд байгаа юм чи бүгд л хайтав хэрэгтэй гэсэн тийм яг л одооний фэйсбүүк гэсэн зурга тавиал анх удаа зурга тавьдаг тийм бүү нөгөө зурга тийм юмд орчингууд шууд шокнд ороод ямар зураг тавихаа мэдгүй зүгээр зураг тавих юм бүгд хүслэн зурга тавихын тулд заа юу одоо энэ утас чинь ингээд зураг авлаа шууд одоо тавина штэ тэр үед чинь тийм байгаад болцсон байхгүй заавал компьютер лөө хийчихсэн тийм а нөгөө ийм дижитал юм жижигэн камеруудасаа Тийм камертай байж л зураг аваад тэрүүнийгээ юуруугаа компьютер руугаа оруулаад магадгүй нөө зарим ухаалаг өгсөн байсан юм болов уу? Байсан байсан байсан. Байгагүй лөө. За мэдгүй ямар ч юм миний хувьдлаа миний санаж байгаагаар надад ээж ингэдэг энэ шивэдээсэн юм жижигэн дижитал камер явуулсан байхгүй. Тэгээ тэрүүнийхээ би юуг ин USB холбочиж компьютер руу зургийг оруулаад хай тавч өөрөө бүр аппликейшн ч гараагүй. Тийм штэ. Тийм тийм тийм. Тэгээд компьютераасаа тэр зургаа ингээд сонгоод хайтай дээрээ тавьдаг гэсэн хгүй. Тэгээ наах удаа тийм зурга тавиад орон дээр нь тэ зургийнхаа тайлбар мэлэр бичдэг юм. Анх удаа тийм толцсон. Тэр нэг амар гоё мэдрэмжтэй кафтаас уучраас. Гэрт нь интернет байхгүй. Хай тав руу орохын тулд юу руу ороод интернет кафе руу орч суужгаад тэрний интернет кафегийн тэр аимшигтай вирустай компьютерийн заа нөгөө камерлого мэдхгүй шүү дээ. Камерлого шууд холбоод камер дээр зөндөөх зурагтай амар бэлтгэж мэлдэлсэн. Ирсэн шүү дээ. Тэр чинь нөгөө өөрөө өөрийгөө харж дарна гэж байхгүй. Тэр чинь ямар ингэдэг өөрөө өөрийгөө селфи хийх юмарч боломжгүй. Зүр харанхуй селфи гэж байгаа байхгүй. Таагаал таагаал. Баахан зураг дараал нөгөөдгөө шалгаал устгаал болж байгаа юм үлтэйгээл. Аста болсон болоогүй нөгөө нэг генетик юм юмтай залхахар чинь хүн ингэдэг нөгөө юу ихээ мэдхгүй ингэдэг контрол аа. Контрол аа даа. Тэр их нэг гачин гачин зураг аваад. Нөгөөдгөө компьютерт оруулаад. Интернет кафенаас ингэдэг хай тав руу оруулж яахгүй. За. Йоо, амар өрөвдөлтэй бүр ингээд зэр зэрж ингээд зурга хийндэг гэж цоглуулсараагаал нэг өдөр очил хай кафенда суугаал зурга оруулаад хай тав руугаа амар тайлбартай бичнэ. За. Тэгэж байх та. Аа. Тэгснэ. Тэгсэн ингэж байлаа. Ингээ өдөр гэлээ амар ингээд тайлбартай. Аа. Тэг нэг удаа хийхдээ нэг зураг хийхгүй штэ. Яа гэвэл тэр чинь бүгнэлжж орж байгаа юм чи. Аа. Нэг удаа хийхдээ нэг хэдэн зураг оруу. Багш огцаар л хийнэ үст. Аа. Тэгэл тэрнийгээ дараа нь ингээд доор нь хин юу гэж битсэн ба тэгэл гэртээ байхдаа гойсон нэгдэл. Тэр чинь уцумсаар шалхамж яахгүй юм чи. Тэг яажаад гэртээ интернет байхгүй. Тэгэл интернет рүү байн байнгүй гэдэл. Аа. Тийм билээсэн штэ. Манай яг байрны доор интернет кафе гэдэг үсэн. Тийм. Тэгэл хэвээ ёо гэртээ хинт. Тэгээд дараа нэг интернет гэртээ тавиулж нэг санаа амраад. Аа. Тий. Би тэ бүр яг тэгж яагаад яга төрөвч алдчихсан. Төрөвчтэй мөнгөө. Тэр интернет рүү тэгээс хай тавруу солиорч очив. Мөнхөө шивэр яг жоохон тийм мөнгөө шиг тэрхтэн түрээд хай тавруу орох гэж штэ. Амар жоохон хойч үрээгүй. Тэргнийх нь арт талд нь нөгөө юм артлынх нь өгөлтэй юм руу төрөвчтэй мөнгөө хийцэн. Би ч баримт мөнгө зөнгөө хийцэн. Тэг хүүхдээ тэрж оруулаад төрөвчтэй. Хамаг мэдрэл ухаасна. Хай тавруу. Тэгэл ороод биш хай тав нэг л аас амирхгүй гэхтээ. Нөгөө төөд чи үзэлээ гэж байцсахгүй. Тэгэл дууслаа. Тэдэн дөрөв болсон гэл хэлээл тацгах гэсэн чинь артл нь хавс. Их хэрэг. Тэр чигээс ингээд тоторхон торон бүхэн харагдсан чинь. Тэгээ артлынх нь нөгөө тэрэгний артлын юм юма хийдэг керман дотор улаан цай төрүүлж яж хаа тэгэл монголчууд чи авна штт тэгэл.
Тэг авцсан маач. Тэг төмөнгөө ч төлж чадахгүй төрөв чи алдсан. Бүр ойлгох яах тийм сонирм байдлаар. Бүр тэгж дондтлоо орж ирсэн. Амар дондчихсан. Тэгэл тэрний араас чи Facebook гарч ирэл. Хай тав итгэл нам зохиоц. Тийш үү? Facebook бүр боловсронгоо гарч ирэл тэ. Тэг Facebook-д бол нэг хэсэгт амар дондсон. Яг бас учирч жолоогоо мэдхгүй юу их гэдэг байгаа ч мэдхгүй. Бүх процессыг тайлбарлаа. Би тэгчлээ гэж зураг тавина. Одоо баг ил нэрээ би яг одоо унтаж байна. Сэрлээ шүү. Би бизнеслаа гэж баг нэрээ л баг тэгчих юм шиг л юм болдог гэсэн. Бүр ингээд донтоод Facebook-д. Тэгээ одоо бол тийм хэрэглээ байхгүй тий. Одоо яг л одооний бас зарим одоо тийм Facebook төр нэг тийм комментүүд өдр явж идэж ш постууд. Тийм. Тийм заримдаа бол тиймүүд харагчаад. Гэхдээ тэр би тэгэл тийм нүд харахаар миний инээ төрөл. Би бас яг юм үйтэй байсан учраас мэдээд. Ойлгож байгаа. Тийм ойлгоод байгаа. Инээ төрөл. За яг ингэдэг юм да гэл. Ингиж хамаг юма тоочвол тий. Ингээд юм да. Товч чеклэл тий. Бага газраа энэ тийм чеклэл хамаг юма тайлбарлал хичээл. Тэр нэг аюу гоё санагдаж байхгүй. Тэгээд яванда гүнжи ингээд нэг юмнуудын хаа ингээд болохгүй болно гэдгийг ингээд хийж ич ойлгоо штэ. Тэрнээс хажинаас хүн хилээд бол нэг тийм бүрээ болохгүй. Тэг яг өөрөө тэрийг яг туулж ингээд явж ойлгоод аа Facebook гэж чинь ингээд ашиглах юм байна. Ингүүл тийм байна гэд. Тэгтэл одоо бол ямар ч их чеклэх юм уу эсвэл хамаг процессыг тайлбарлаа л юм болгоны зураг авал би унтлаа шүү энэ гэл. Яаж тийм шаардлагагүй болчих واخгүй. Одоо нэг залхацсан гэдэг шиг тий. Хамцсан гэдэг шиг. Одоо яг бас энэ бол Facebook-ыг бол бас зарим улсууд нь бол илүү сайн мэдээ те энэ бол надад бас ашигтайгаар бас эргүүлж болох юм байна энийг бас надад ашиг нь юу байна гэдгийг бол хараад бас нэлээд их дэлхийгэр тарсан улсууд зөндөө их одоо те Facebook-ыг өөртөө ашигтай өргөөлт ашигтайгаар хэрэгэлдэг болсон байна те за тэгж ашиглавал их сайн байна те би нэг ганцхан зөвлөгөөч танаа YouTube podcast-ын цаг амар болж байна үгүй үгүй зүгээр Надад би миний дотроо баян бодож явдаг юм. Би энэ сэдвийг бүр ингээд маш олон залуу дүүнэртэй ярихыг хүсдэг. Ирээдүйд магадгүй би ингээд олон дүүнэртэй уулзах болцох юм бол би энэ талаар цаавал ярих гэж боддог. Тэгээд магадгүй энийг бас олон дүүнэр маань сонсож магадгүй. Тэгээд би энийг за та нартай л гэж би хэлж байгаа шүү. Маш чухал зүйл. За. Би ингэж бодсон юм. За ингээд нэг байгууллагат ажиллаа. Тэр байгууллагын хүмүүстэй фэйсбүүкээр найз хамтдаа ингээл гоё зург мөрөг авахлаа би нэгэ таглаал ингээл гоё гоё те амар гоё гихтээ би ингэж бодсон байхгүй өмнө нь яг би бас л яг л гэж ашигладаг байсан тэгтэл бүхэл бүтэн им сошиал ертөнцид та хүссэн хүнтэйгээ хамт олон болоо гэд боломж гараад өгч байгаа байхгүй тэрэнд ерөөсөө хаалт тийм хамгаа одоо юу лимит энэ гэж байхгүй лимит байгаа 50,000 үнэ лимит зүгээр хараа үлдгэлийн зүгээр дагах гэж байхгүй фолоо ерөөсөө лимитгүйгээр та ингээд хүссэн хүнээ найзаа болгоноо хүссэн хүнээ фоллоу хийж болноо найз чинь болгоё гэж зөвшөөрөхгүй цаад хүн чинь таны найз арахгүй ч гэсэн оо хамаагүй би өөрөө чи юу хийснийг чинь үзмээр байна гэд фоллоу дарчиж болно тэгэхээр би ингээд маш чухал юм ярих чи гэсэн нэг бас сайн сонсороо за би чамд сая өгөлдөг гэдэг харин одоо амар гоёор хэлж байгаа байхгүй за энэ би ингээд шинээр би юм цонх харж байгаа байхгүй тэгтэл ажил дээр нэг хамт олон сургууль дээр очих нэг хамт олон гэртээ хамаатан сатанд байгаа нэг хамт олон ингээд хүрээллүүд байгаад штэ хүнд онлайн ертөнд фэйсбүүкэд хүнд твиттерт инстаграмд хүнд өөр өөрийнхөө дахиад шинэ юм орчин бүрдүүлэх орон зайг үз боломж олдож байгаа байхгүй тэрийг өөрөө сонгох бүрэн эрх нь байгаа хэрвээ хэнийг хүн таалагдах бол зүгээр блоклно зүгээр хасна тэр хүнд бүрэн эрх нь байгаа ийм гоё бололцоог зүгээр дахиад нөгөө л хамаатан нуттайгаа Дахиад нөгөө л найз уцгаа сургуулийнхаа. Дахиад нөгөө л ажлынхаа хүмүүстэйгаа. Нөгөө нэг өөрт нь угаасаа байгаа тэр хүрээлэлтэйгаа Facebook-а холбоо хийчихлээ. Гэрээсээ гэрийн хандгаа дараараа Facebook-тэ дахиад нөгөө хамаатан. Ажил дээрээ сайхан ингээл ажлынхантайгаа байлаа. Facebook-лэр дахиад нөгөө ажлын хүрээллийнхэн. За эндээс би яг юу хэлэх гээд байна вэ гэхээр та угаасаа сайхан хамт олонтой, сайхан найз нөхөдтэй та тэдэртээ угаасаа өссөн үсээгүй байнга л холбоотой ингээд тэр хамт олон хүрээлэл дунд та бодитоор биеэр орсон байгаа. Тэгэхээр онлайн ертөнд Facebook, Instagram, Twitter гэдгийг танд маш том боломж байгаа. Энэ юу вэ гэхлээр за би танд маш чухал юм хэлнэ. Энэ л хор та хүссэн хүний дагаж болно. Хүссэн хүний найзын хүсэлтийг илгээж болно. Тэр хүн чинь таныг авчих юм бол бүр сайхан. За тэгэхээр одоо та Facebook ертөндсөд өөрийнхөө шинэ хүрээллийг бий болгох боломж нэгцээ. Өөрт чинь өмнө нь би яг инглээгээд одоо бүх найзыгаа устгах одоо сургуулийн хүмүүсийг хасна хамаатан сад нь хасан гэж бол хэлээгүй.
нэг юм байдаг, нэг сонголт. Тэрийг найзуудаа маш чухал хүмүүсийг хамгийн түрүүнд харагдах буюу see first гэд сонгочиж болдог. Яг би энийг л яриад байгаа байхгүй юу? Аа. Facebook руугаа орлоо, news feed гэд одоо ингээд одоо хамгийн үндсэн зэс болох ингээд бусдын хаана хин юу хийж байгааг гэдгийг хардаг энэ хэсэг байдаг шүү дээ. Тэрэн дээр л ерөөсөө see first гэдгийг өөрийнхөө үлгэр дуурайл авахыг хүсдэг. Өвөр хамаагүй зүгээр том мөрөөддөг, шүтдэг. За хамаагүй зүгээр л хэнийг ч хамаагүй. За хэ бүр за Трампыг дагчаа. За бүр заяа. Бүр том ингээ холоос ингээ яхам бол би юмсэ. Одоо хин бэ дий. Тэг өөрийнхөө мөрөөддөг, шүтдэг хүмүүсээ дэлхийн адуудыг дагч. За эсвэл за Монгол дотор өөрийн чи хин хэнийг чи үнэлж хүндэлдэг юм бэ? За Ануужин дагчээ. За тэрийг дагч, энийг дагчээ гэд хүмүүс ингээ дагчиж аалаа штэ. Тэгээ ингээ хүмүүсийг дагаад ингээ дангууд чиний Facebook гэсэн чинь яг тэр хүмүүсээр дүрчин. Чиний яг ингээд орчин хүрээлэл чинь тэр хүмүүсээр ингээд би олчихж байгаа байхгүй. Өөр өөртөө тийм шин ингээд орчин шин юм хүрээлэлийг би олгоцсон. Тэр хүмүүс аавал ингээд над руу хариулаад надтай холбоотой байх нь хамаагүй шүү дээ. Тийм хүмүүс юу бодож сэтгэж, тийм хүмүүс юу хийдэг юм бэ өдөртөө? Тэр хүмүүс бусдад юу ингээд зөвлөж бичиж гин? Тэр хүмүүсийн сэтгэлгээ нь ямар байна? Ингээд шин орчин орох болцоо нэгтж байгаа байхгүй юу? Тийм байна. За тэмүүд би энүү нэг айгүй хожуу харсан. Өмнө нь би ингээд хин чамаагүй хаамаг бүгдийн найзаар авдаг байсан. Тэгээ одоо ингээд сүүл үед гинэт үгүй чи бүхэл бүтэн Facebook надад юм боломж олгочиход хат чинь би хинтэй хэнийг би өөрөө хүрэлээ болохыг ингээд бүхэл бүтэн би шийдэх хэрэгтэй штэ гэгээд амар баярлаад дэлхийгээр тархсан байгаа ингээд хаанлаа бүх монголчуудаас ингээд надад маш хэрэгтэй өгөөчтэй мэдээлэл өгөх болов гэсэн хүм болгоныг би дандаа see first гэд А бусад одоо ингээд мэдээж сайхан найзууд ингээд зөндөө эсвэл бүр ингээд багын найз мэс ч юм уу одоо зөндөө хүмүүс байгаа бүгд найз. Гэхдээ би нөгөө нэг өөртөө ингээд би тэр хүмүүсээ суралцмаар байна гэдсэн хүмүүсийнхаа бүгдийн see first дээр тархалцсан. Тэгэхээр одоо ингээд Facebook руугаа ороод дээш ташин гүйлгэхлээр надад ингээд 5000 найзын тэр 5000-ын хүмүүсийн юм биш. Яг нөгөө нэг чухал хүмүүсийн маань юм уу төрүүлж харагддаг. Тэгэхээр ингээд би оруулаад ингээнгүүт за тентхийн тэр их сургуулийн багш тэр тэм мэдээлэл оруулсан байна. Аа тэр үлээ тийм болсон юм биш тэгэл. Тэгэл ингээл гүйлгэж юм. Аа тэр яагаад гэвэл ороо орондоо байгаа монголчуудын маань өөртөө ингээд монголчуудад зориулсан юм зөвлөгөөд юу гэдэг бүх юм байгаа. Тэнгүүд ингээд би өөрөө өөртөө фейсбүүкийг ингээд айгүй ашигтайгаар ашиглчихж байгаа хгүй. Өөрийгөө апдейт хийгээд байна шүү дээ тийм мэдээлэл. Тэнгүүд ингээд тэр хүмүүсийн ингээд сэтгэлгээгээр ингээд бүтэн ямаг уншин заримтай ингээд ваа ингээд юм байна шүү дээ. Аа энийг имдэг юм байна шүү дээ гэх юм уу. Ингээд ингээд өөрт ингээд амар өөрчлөлт ор тим байлээ. Одоо тэнгүүд надад одоо доржогийн, заяагийн, цэцгээгийн те хаан чекинг хийгээд хаан ямар үнэтэй хоол ийдсэн, одоо заяагийн болтоогийн өмссөн брендийн хувцсныхаа зургийг оруулсан тийм огт харагдахгүй. Тэр надад огт сонирхол биш, тэр миний одоо цагийн гарцуулчихж байгаа байхгүй. Тэгэхээр хаан хин хаан өөрийгөө нээж ийн, хаан хин сурч боловсраад ийн, хин хаан юу хийхийг хүсээд ийн, тийм Монголын хаан гэрч хүчтэй ингээ мундаг залуусыг дагцсан. Тэнгүүд ингээд тедрээс ингээ өөрөө ирчүүж авчиж цэнеглэгдэнгүүт амар гоё кайфтай. Би бүр Facebook руугаа орохдоо хүмүүс ингээд шалт юм Facebook руу ингээд цаг ураал мөрөөл гэж тэгдэж тээ. Би дотроо үгүй дээ хонгор мэн би өөр юм хийдэг. Аа дотроо. Тэгэл Facebook-ийг ингээ ашигтайгаар өөртөө хэрэгтэйгээр яцсан. Ингээд ашиглаж бас болноо. Ингээд болноо. Тэгэхээр дуулах сонирхолтой хүмүүс болстой. Монголынхаа дуучи те тедэр ч өөртөө хаан дууж байгаа хийж байгаа клип нь одоо зураг авалт юу яах юм те. Бүжиглэхийн сонирхч хүмүүс өөртөө хаан тэр мундаг дэлхийн бүжигч тэдрийг дахаж болж гээ. Зарим хүмүүсийг ол анфолол хийчих. Тэдрийн юмар ингээ заавал тэрийг дүүрхэх. Юурээсөө сонголт бидрийх. Тэгэхээр дүршүү. Жишээлбэл чиний ингээл news feed дээр чинь шал таних таних хүмүүс ингээл хэрэгтэйрэггүй. Ялангуяа энэ нийгэмд бол амар стресс юм оруулдаг. Тэрч болохгүй байх. Бүгэн гомдол хараал. Тим хүмүүсийг зүгээр л анфолол. Анфолол. Тэгэл миний хүссэн хүмүүсээ дагана. Тэгээ миний нөө шүтдэг найруул хэрэгтэйгаа бүгдэнгийн сифэрс болчихсон байгаа. Дээрээс нь А миний хүрэн тэгэл сонирхлоор ер нь бол дийлийн гэнэ киноны талаар мэдээлэлүүд хөвөрч идэл та. Тийм. Тэгэхээр чи би яг тэр мэдээлэлүүд надад чухал учраас тийм усудаа би яг чиний хийснээр айл эдийн хийцэн. Тэр чин тедри чи юунууд нь хамгийн ихэд харагддаг учраас би одоо Facebook-т би өдөр чинь ингээ хоногийн 24 цагийн 24 цагт би Facebook орохгүй шүү дээ. Ажлынхаа хажуугаар, тэ амралтынхаа хажуугаар нэг тодорхой хэмжээний заа нэг үсрээл би фейсбүктээ одоо метронд явж байхдаа ч юм уу ингээ ороод мэдээлэл авах хугацаа бол надад үсрээл 30 минут байдаг байхгүй 30 минут л одоо би яг амьдралынхаа туршид нэг өдрийн туршид одоо фейсбүкээ ингээ харж сууж байгаа юм тэгэл хэрвээ тэрнээс илүү гарвал одоо хүзүү өршөх ч юм уу те нүд өвдөх ч юм уу те тэгэхээр тэр 30 минутанда л одоо би яг тэр нөгөө нэг өөрийнхөө яг чиний хилдгэр
тэр нөгөө шүттдэг тэр усуудын мэдээллийг би авчих юм бол тэнд 30 минут би фэйсбүүкээр дамжуулж толгойдоо аппетитгээд авчиж байгаа юм. Энийг л одоо манай дөлгөөнөө санаачилж ярьж хүмүүст ойлгуулах гэдэг юм байна. Мөн үү? Тэгмээд яг өөр өөр тахан чиглэлийн хүмүүс байхгүй. Юу вэ энэ ч гэсэн нэг төрөл төрлийн маш олон хүмүүс байгаа шүү дээ. Дизайнерч сонирхдаг бол Монголын мундаг дизайнер гэдэг бүгдийн дагаад дэлхийн гадаадын тэгэл тэрнээсээ өөр хөгжөөд бусдаа сайн гоё суралцахын амар том боломж байгаа байхгүй тий. Энэ одоо зөвхөн битээр нөгөө Facebook дээр жишээ авч ярьсан шүү дээ. Тэгэхээр одоо цаана бол танд Instagram байна, Twitter байна. За тэгээд яг эднэртээ үйл ажиллагаа яг адилхан одоо энээс илүү ингээ чиглэл чиглэлээр ингээ тий үйл ажиллагаа явуулдаг өчнөө апууд, өчнөө компаниуд байдгийг. Одоо миний бас хамгийн орох дуртай миний харин бас нэг нөгөө юу байдгүй тий зөвхөн одоо мэрэгжлийн зурагчид тэнд зураг байршуулдаг 500 пиксел гээд бас нэг ап байна. Тэр бол надад ч гэсэн үнэхээр таалагдсан. За тэгээд онлайн ертөнцийг ингээд онлайн ертөнцийг хүмүүс ингээд ян зүрээр энэ бол өста цагийн гарц энэ тэр гэдэг бол тод байна. Тэгээд ингээд энэ. Тийм. Тэгэхээр онлайн ертөнцийг одоо яг энэ маркер хэрвээ ингээд та өөртөө ашигтайгаар зөвөр ашиглах юм бол энэ бол танд маш том бололцоо хөргөө уудам юм өгөхөд бэлэн байна. Тэ? А дээрэс нь яг энүүгээр одоо ингээд онлайн ертөнцөөр өөрийнхөө тархийг өөрийнхөө одоо бүх одоо мэдээллийг авч байгаа энэ хүмүүсийг бас битгий буруутгаа. Аавал номноос биш. Энэ онлайн ертөнцөөс өөрийгөө аптидж маш их юм сурч байгаа хүмүүс бол байгаа тий. Тэр ингээд идр бол хэрэггүй хийх юм олж атсан усуд бол биш юм аа. Битээ тэгэж одоо тий. Одоо өөршгөө одоо ойлгоо. Заавал хүн болгоо яг тань шиг одоо тий. Таны одоо мэдээлэл авдаг сувгаар мэдээлэл авч өөрийгөө ингэж хөгжүүлэх гэсэн юм байхгүй. Чи бүтээр ярьсан шиг ч гэсэн хүн болгоо бас их албагүй учраас энийг тий авах гэхийн ухаанаар. Тэгээд дээрээс нь бас нэг юм. Юуны маш их гомдолдог. Одоо маш их юм гоочлдог. Дандаа ингээл юм сөрөгтлээс нь гоочлж ингэж хардаг бичдэг одоо хүмүүсээд өгөхгүй. Тэгэл тийм хүмүүсийг ингээд янгатах тийм хүмүүстэй найз энэ төр байхдаа аюу хэцүү. Яг тэр нөлөөлдөг байхгүй. Би хүртэл өөрөө ингээд яг тэрийг биеэр ингээд мэдэрсэн учраас Facebook руу хаяа ингээд оронгод нөгөө таньдаг хүмүүс маань дандаа ингээд тэрч харин барай юм тий. Бүх юм дандаа ингээд амар гоочлдог гомдолдог. Тэнгүүд би шууд тэрийг ингээд хүн л юм хойно нэг халдвар авна гэдэг шиг тархинд ингээд тэр юм орчдөг байхгүй. Тэгэл дагаал яг сүргөөр бас бодоол үнээр бас л яг л тэгсэн. Стандарт Монгол хэрөөсөөс тэр өстө тэгээ болохгүй байх гэдэг юм уу ингээд гэдэг. Тэгэнгүүтээ нэг өдөр би тэр үнийг нэлээд удаан байлгасан. Тэгээд би заавал энэ хүний юм ивцний үн шаал тээ дагаал стресстэйл одоо ингээд тэг их ямар надад бүхлүүд нь сонголт нь штэ шууд тусгаа хийсэн нөгөө. Тэгээд тэрнээс ааш мартас гээ. Си бүр сүгэлт нь нөгөө үнийгээ баг ингээд мэдхэ байцсныхаа дараа өөрсөлд нь санаандгүйгээр ингээд нөгөө үнтэйгээ буцаа ясч нөгөө найз биш биш. Тэгэхээр юм өмнө үзэж болохгүй. Хөө нэр би хасаачихсан шүү дээ дотроод. Гэх мэтчлэн ингээд нөгөө ерөөсөө халдвар авч байгаа юм шиг л ингээд амар хурдан юмнаас нөлөөлөд байдаг учраас хүссэн үсээгүү нөлөөлөд идэг штэ нэг хажуунаас ингээд нэг хүн. Тэгэхээр хаяада бас гоё инээттэй хөвчөлтэй мөвчөлтэй юмнууд гээл хөвчөлтэй сэдв байж болж юм. Заавал ингээд заавал хөвчөх юм ухаарах юм гэдэг халбгүй штэ. Төр шүдэй. За тэгээ энийг бол маш сайн ойлгож авсан байхаа гэж бодож чинь тий. За дараагийн бүтээрийн ярих бас нэг сонио өнцөг гэх юм бол энэ одоо ер нь бол дуусах төгсөж байгаа юм тий. Тийм баха. За тэгэхээр дараагийн нөгөө ярих өнцөг юу вэ гэхээр бас ингээд гадны одоо энэ нөгөө хөгжил гадны орны талаар хэсэгтэн ярьчаад тэгээд дуусгий гэж бодож чинь. Юу гэж бодож чинь? Наачад амар том сэдв байв. Харин энийг хойлоо дараагийн влог дээрээ үргэлжлүүлж ярья. Тэр одоо л зүгээр эхлүүлээд орхи. Яаж эхлүүлэх вэ гэхлээр би бол одоо Шивэд улсад ирж. За өмнө нь бол миний хамгийн түрүү ямар хаан очиж одоо тий Монголоос гадна ямар оронд очиж исэн бэ? Тэнцэнээс хамгийн түрүү харж сэтгэлд үлдсэн юм юу вэ? Би гэдэгч олон яштер шиг явж үзээгүй хүн штэ. За. Надад бол ерөөсөө Шивэд л миний нүдийг нээсэ. Тэрээс одоо хятад явсан гэж тэнэгтг юм ааш. Тийм юм ерөөсөө байхгүй. За. Вирус дэж олон ээж тэш явж үзээч байсан. Аа. Шивэд л ерөөсөө сайн сүлийн удаагийн Шивэд рүү ирдэг нь л миний нүдийг нээсэн. Тэрнээс одоо энэ өмнөхөөс бол нэг удаа ирдсэн байсан шүү дээ. Тэгэж нээсэн мэйсэн тийм юм байхгүй. Зүгээр л гоё юм аа л гэл юм. Яг орчинд нь амьдарч иж миний бодлоор би бол тэгж ойлгосон. За. Ингээд юуруу газрууд руу ингээд очиод
аялаад ингээд гараад явах нэг өөр. Яг орчинд нь байгаад амьдрах, нэг жил амьдрах нэг өөр. 2 жил амьдрах. 2 жил амьдрах нэг өөр. 3 жил, 4 жил гээд дээшлэгдсэн өөр өөр байт юм бий. Байна л гэж би одоо хөвтэй ойлгоод байгаа. Анхны хараад зүгээр л ирээл аялаад л ирж үзчихсэн швэд. Одоо миний амьдарч үзэж байгаа швэд. Тэнгэр газар шиг ялгаатай. Нэг удаа ирээд явахдаа би оо инстаа тийм ч гоё нэг тийм юус тийм хэзээ ч бодогдоогүй. Зүгээр л гоё хорь юм а, орны гоё сайхны ийм л юм. Тэрнээс одоо ингэ нарийн ширээ минь бол үзээгүй. Мэдэрээгүй. Тэгээд би өөрөө юм хожуу ингэж гадагшаа явж ингэж амьдарч үзээд ингээд нүд маань нээгдэж эхэлсэн учраас би залуучуудыг урайлахдаа зүгээр гадагшаа яв. Хаашаа чамаагүй. А тэгээ яваад нэг хоёр жил амьдарч үзээд тэр орноос сурах юм асуураад. Тэр сурах юм асуураад би анх ингэж боддог байсан байхгүй. Гадагшаа ингэж хүмүүсийг яв гэж урайлах нь айгүй буруу яа. Тэгэхээр Монголын үлдэхээс бүгд л ингэж гараа авчлаа, авчлаа энэ төрлийг айгүй буруу боддог байсан. Тэгтэл хүн 1 жил, 2 жил, 3 жил болох тосом, тэгэх тосом нутгийнхаа үнцнийг мэддэг байх. Их орныхоо. Хадгуу зарим хүмүүс яг улам тэр нутг нь гоё санагдаад ингэ бүр үлддэг л байх л да. Тэгтэн бол үлддэг хүмүүс нүлд нь буцаад би энэ их орноос ийм юм сурчаад их орондоо авч хийнэ гэдэг бас зөндөө олон монголчууд ядг юм байна. Тэгэхээр айл болох залуучууд яг ингээд дими цаг өнгөрөөж яг өөрөөрөө олж чадахгүй те ингээл юу хийгээ ойлгохгүй ааж ингээл нэг сургууль сурсан болоод нэг диплом авсан болоод нэг ажил хийсэн болоод ингэж мингээл ингээд цаг үрж яхаар гадагшаа зүгээр яв. Яваад 2 жил 3 жил энэ төр ажиллаад сураад амьдраад би дааж амьдраад өөрөөрөө хамгийн гол нь олох хэрэгтэй. Өөрийнхөө юун дуртай сонирхолтой юм? Их орон гэдэг ямар үнцэнтэй юм? Ижээ ав гэр бүл гэдэг юу юм? Гадны гэр бүлийн мүүжил соёл бүх юмнаас ялгааг нь харчаад эргээд их орондоо очиход шал өөр. Шал өөр. Зөвхөн нүд нэгтцэн одооны ингээд их орноо хайрлах. Уу яаж л ээжигээ их орноо найс нөхдөө юмыг үнэлэх үнэлэмж ингээд бүх юм дээр өөрчлөлт орчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр арай хурдан 4 5 жил Монголд ингээд өөрийгөө олж чадахгүй те ингээл нэг бизнес хийх гээл болохгүй эсвэл ажилд ороод ингээл нэг ингээл нэг цаг нөхцөөс юм шиг юм 5 жилийн амьдрал туулснаас 2 жил гадаадд амьдарчад буцаад очих юм бол магадгүй та 5 жил туулах хэрэгтэй байсан юмнасаа 2 жилийг л туулаад л учир олчихноо учрыг юу нэг олчих байх тал гэж би бодож байна. Тэгж ботсон учраас ялангуяа би бол яг үнийг хэлэхэд 30 гарсан 40 гарсан хүмүүсийг бол гадагшаа яваад мэдээч өөрийгөө олоход их юм ойлгох байх. Гэхдээ миний бодлоор 17 8-тай яг дөнгөж 20 гарч байгаа. Яг тийм залуучууд амьдрал руу дөнгөж хөл тавьж байгаа. Яг явах хэрэгтэй тийм насан дээрээ. Тэгээ явчаад гадны нутагт очиод тэр чинь ингээл залуу хүн байна. Тэгээ шоудаж үзнэ ингээл хүмүүстэй уулзна, айс өхөрлөл ингээл орчныг таньж мэдээл ингэн. Яг тийм хүмүүс залуучууд илүү ингээд нөгөө нэг ийм ориглон тийм айхгүй цоглог юм байгаа дээрээ яг ингээд тушиж үзээд сурахын сураад ингэж мэг хурдан ч хэл сурна. Хурдан ч орчиндоо тасна. Хурдан юм ингээд одоо өөртөө шингээж аа. Порлон шиг л одоо шингээж авна штэ. Тэгэнгүүтээ гоё хэлвээ. Тэгэнгүүтээ тэр залуучууд угаасаа аянда. Яагаад гэвэл тэр чинь 18, 19, 20 хүртлээр Монголд өссөн хүмүүс хүний нутаг дотоод очиод идэшн гэдэг нь бол айгүй арай баг юм бэ дээ. Тэрнээс арай багтаа ирчих юм бол тэр нутагт авчирчтэй үлдэх магадлал өндөр. Тэгэхээр яг 10 жилээ төгсөөд л гадагшаа явлаа. Буцаал сурсан юм аа. Порлондо шингээж авлаа. Их нутагт очлоо, шахлаа. Өөрийнхөө сурсан бүх юмыг гаргана. А гэхдээ сургуулийн төгсчөөд ихэвчлэн ингээл анзаараад тахлаар тэр мэрэгчлэрээ яг тэндээ ажиллаад нэг хэдэн жил болоод өөрийгөө улам сайн ингээл гоё болсон жимс болгочаад тэгээ буцаад их нутагт очсон залуучууд одоо ерөөсөн манай Монголын Монгол брэндүүд Монголын одоо нэг стартап энэ гэж одоо бизнесүүд эхлэдэг шүү дээ тий. Энэ бүхнүүдийн энэ бүх зүйлсүүдийн эхлэлүүд ерөөсөн манай залуучууд байл. Зөндөө ол юмнуудыг судлаад ингээл хаагаад харж ангууд их хэвчлэн тэр одоо эхлүүлж байгаа хийж байгаа гэсэн залуучууд яг гадагшаа яваа сургуульд төгсөөд тэнцээд ажиллаж байгаа тодорхой юм шиний төршлөг авчаад тэгээ их орнолгоо буцсан тийм хүмүүс агаад байгаа байхгүй. Тэр ерөөсөн энэ хүмүүс маань одоо манай Монголыг нуруунд дээрээ ирээдүг нь болж үрх гэдэг шүү дээ. Тий. Чи тэр төрөний хилдэг чи айгүй зөө юм биш үү? 19 за дээтл нүсрэ 20 хүрч явах та гадагшаа гарч ядаж нэг 2 3 жил амьдрах хэвстэн бай. Тэгжээст энэ залуучууд их орон гэдэг чи ямар үн сэнтэй юм бэ? Миний их орон гэдэг чинь их орноо ээж аавыгаа санахаараад чи их орныхоо үн цэнийг ойлгож авч явах. Тэрнээс биш Монголд байхдаа их орныхоо үн цэнийг олж авах гэдэг бол ёстой гизүүтэй. Ойлгоогүй шүү дээ бид нар бол тийм өдрийн үед үйлчлэгчтэй нэг юм хөшүүн хүмүүс аль биш шүү дээ. Тэгээд бид нар бол ойлгоогүй байхгүй. Тэгээд
тэгжиж ойлгох юм байна. Тэгэхээр бол их хүүхдээ их оронч үзэлтэй. Их оронч одоо их орныхоо төлөө зөв хүн болгоё гэх юм бол гадны нутагт нэг 2-3 жил амьдруулж дээрэс нь өөрийн гадны улсын яг өөршгүй үеийн залуучууд юу хийж юм юу ярьж байгааг хараад тэгээд өөртөө Монголдөө байгаа өөрийнхөө үеийн найз зүйтэйгээ харьцуулж бодоод тэгэхэр их юм ойлгоно да. А гэхдээ Монголдөө байгаа мундаг хүмүүс зөндөө байгаа тэгээд бол үсгэж болохгүй. Үгүй эсвэл дийлэх нь гэдэг ойлгомжтой. Дийлэх нь юмыг яаж юмтгөө гэдэг ингэ яриад байгаа хгүй. А тэгээд юунийхэн бисаа ингэж хэлэхгүй юм аа. Юунийхэн? Тэр залуучууд маань ерөөсөө манай ирээдүй Монголын ирээдүй шүү дээ. Аа. Тэнгүүтлээ. Бисний юм л. Аа. Тэгээд нөгөө 30 мж гараад эхлэхлээр хүн чинь нөгөө нэг тухайн газар очингууд хэвшлэн юм нөгөө тав тухтай амьдрах амьдралыг хүсээд эхэлдэг юм байна. Аа. За 30 гараад эхлэнгүүт за одоо гэр бүлтэй олж ийн. Гэр бүлтэй олчдаг ч юм уу те. Хүүхдтэй олчдаг ч юм уу те. Ингээд нөгөө нэг гэр бүл үүсээд хүүхч ухтаа болоод ингээд 35 6 40 гэж төхөд эхлэхлээр хүн чинь нэг газараа ингээд доктор шуушилтай. Одоо нэг тийм зоригтой алхам хийж чадахгүй шүү дээ. Өөрийгөө сорин одоо өөрийгөө хөгжүүлнэ тэгэл тийм юмнууд чинь жоохон хэцүү болно шүү дээ. Яг тэгвэл шал өөр зориг, шал өөр юм гараад ирж байгаа хгүй. Тэгээд тэр амьдралыг авч явна, гэр бүлээ бүтээн босгоно, гэр бүлийн юм тэргээд өөр юм бол авчиж байгаа хгүй. Зориг өөрчлөлт хазаагаад байна шүү дээ. Тэгэхээр хүүхд нэмэгдэх тоогоор за хүүхдээ гайраадаг бодё. Одоо нөө өмнө нь ганцаараа байхдаа ингээл тэ оюутан байхдаа хэвээр Монголд очиж сурсан юм аа тийг ингээ аамир ингэжсэн аа гэр бүл үсээд хүн чинь ингээнгөөд хүний сэтгэлгүй чинь хүүхдүүдийн төлөө болно хамгийн түрүүнд эхлээд заа ингээ хүүхдүүдэд айтаахан газар амьдруулчих. За одоо ингээ энэ газар ийм сайхан Монголд маань юм байж чадахгүй байгаа юм чинь энэ газар хүүхдүүдэд яадаж ингээ өсгөх юм бол хүүхдүүд маань Монголд байснаас илүү ирээдүйн энэ хүүхдүүдэд маань байна ч гэдэг юм уу. Тэгээл ерөөсөө тэр газар байх ингээд тэр газартаа ингээ үлдэх магадлал нь ихсээд байгаа байхгүй юу? Утга учир нь одоо шалтгаан тэр болчихсон. Тэгэхээр энэ бол ерөөсөө 100% батлагдсан юм бол огт биш. Аа. Би л зүгээр энэ жижигхэн тархиндаа л тэгэж анзаараад харчаад. Тийм, тэгэж бодоод л зя дүүнрийг ерөөсөө одоо юу юугүй отооны хүмүүс болоод гэж эрт хүмүүдээс хаад хүүхд гарах тэгмих наад мачиг одоо тэг эрт мих хүүхд гарахгүй шүү дээ. Отооны хүмүүс бол амар амар юм ярьж шүү дээ, тэ? Би тийм болон би ихлээр сурна би дигнэ гэл айгуун мундаг биш. Тэр яг ийм хүмүүсийг гадагшаа сууллаад ин гэмэл Монгол улсын маань ирээдүйн боловсөгч маань маш одоо яд чижл пармалтач төгснө гэж байхгүй шүү дээ. Тийм шүү. Яд чижл нөө кинешин дээр хутлаад юм бичүүлнэ гэж байхгүй. Аа. Нэг хутлааны халтардаад хүсээгүй мэржлэрээ сурна ч юм уу дээ. Тэр миний арай баг. Тэр чинь амар дун өрсөлдөөн дунд олон улсын хүмүүстэй ингэж шал өөр төвшөнд сураад төгсөй гарч ирж дээ. Тийм хүмүүс чинь энэ чи яд чижл засар цахаар н ажил төрлийг ингэ ийм ингээд шахалт нь ийм дунд байсан хүн чинь Монголд очиод яг тэрүүгээр ингээд айгүй тийм шал өөр хүмүүс бий болж байгаа байхгүй. Тийм учраас чивтэр аль болох залуучуудыгаа гадаадд сургалт сурах боломжууд гинээж өгөх юм тол гадаад хүмүүс өдөргаа холбогдоо тэд нарт яаж сургалт орсон яаж тэрнэл рүү явх уу юу шаардж юм хой хүн юугаа бэлтгэх хэрэгтэй юм гэдгийг судлаад байгаа юм шүү дээ. Тэрнээс бол одоо ингээд Монголынхаа бүх ингээд хүмүүсийг одоо манай нэвтрүүлгийн үүсгэн хүмүүс ингээд гадаг шанаа гараад тэр чигтээ Монгол дуусаад хүмүүс нь цөөрүүлж юм тийм бол байхгүй зүгээр ирээдүйн боловсон хүчин болол гадаадд бэлтгэхдээ тэд нар буцаж ирээд их орныгоо одоо яг нуруунд дээр авч явах юм ирээдүйн мундаг боловсон хүчин болол байна гэж бодоод байгаа юм тий. Зөв. За тэгээд ер нь бол битүүрийн ярьснаас бол зарим зүйлүүдийг та бүхэн бол ойлгосон байх. За тэгэхэд Монгол хүний саруул ухаанд би итгэдэг гэдэг нэг үг байгаа гэж шүү дээ. Тэгэхээр Монгол хүний саруул ухаанд бол бит хоёр итгэж байгаа. Тэгэхээр та бүхэн бит хоёрын ярьсан энэ зүйлийг авах гээх ухаанаар тий хандаж сонсороо. Дээрээс нь бит хоёр үнэхээр тийм одоо тийм танд сонирхолгүй тийм одоо ярьж байгаа бол та зүгээр л сонсоход болчих болно. Битээштэй. Аа, санал нэгдэхгүй байгаа бол зүгээр л болчих болно. Энэ бол таны өөрийн эрхтэй. Заавал битээрийн ярих гэдэг ойлгох гээд өөрийгөө ингэ зовоогоодох шаардлага байхгүй. 100% санал нэгдэх гэж байхгүй. Тийм, тэгээд миний бас нэг хэлэх дуртай үг байдгийн. Хэрвээ та энийг те битээртэй санал нэгдэхгүй байгаа бол тийм ээ таны зөв. Тийм. Аа, битээртэй санал нэгдэж байгаа бол бас л тийм ээ таны зөв. Тийм. Битээр зөв юм ярьжээ гэж алгач болно. За ингээд өнөөдрийнхөө подкаст дуусгая. Өнөөдрийн подкастыг дуусгая. А дараагийн подкастер бас хантайгаа бас сайхан ярилцснаа. Бид хоёр яг энэ сэдвийн дор дахиад
ярина. Энэ бол маш өргөн уудам сэт учраас энэ сэт бол дуусааг. Эний талаар ярина. А тэгээ ер нь одоо би энэ одоо гэр бүлийнхаа хүнийг сонгож энэ подкаст хийж байгаагийн гол зорилго нь хаяач гисэн тий одоо эхнэр нөхрөө ингээд нэг нь хөтлөгч болоо тий а нэг нь хөтлөгч болоод ч гэдэг юм уу эсвэл бол заавал бичих утасныхаа одоо юун дээрээ тий рекорд дээр ингээд бичээд ингээд хадгалаад нэг ингээд альби бас нэг юм шиг ингийн юм шиг нэг шал өөр үүднээс би бинийхээ үзэл бодлыг сонсож тэр хүн яг энэ сэдвэр би ингэж одоо тий одоо ингэж энэ сэдвээр би ингэж боддог бол миний насан туршдаа одоо хамт амьдрнаа гэсэн энэ бүсгүй энэ залуу маань яг энэ сэдвийн дор яг юу гэж бодож явдаг юм гэдгийг бас ингэж нэг сонсож би бинийгээ тий таньж мэдэх ийм нэг бас нэг арга юм болоо гэж бодсны. Би бас яг чиний бодсон зүйл яг энэ ярьсан сэдв дээр бол яг ингэж бодож явдаг. Миний харьч бас яг энэ сэдв дээр бас ингэж бодож явдаг юм байна. Тэгэхээр чит хоёр яг л адилхан л бодож явдаг юм байна. А дараа дараагийн подкастн дээр дахиад өөр өөр сэдв өөр өөр үзүүлэлт магадгүй зөвөө чив дээр энэ подкаст дээр хэрэгэл болчих чинь билүү. Тэрийг бол өгөөсөхгүй. Эхдээд хамгийн гол нь энэний ард юу одоо зорилго нь юу вэ гэхээр би бинэл мэдэж авч ухаан бодлоо нэг болгож цаашдаа битүүр хайстаар нэг замаар амьдрах юм чинь нэг л хүн болох гэдэг юм шиг хүн болохлаар тийм ерөөсөө дүгнэлт таних тийм битүүр дүгнэлт хийхгүй сонссон хүн дүгнэлт хийгээд а энийг хүлээн зөвшөөрч болон зөвшөөрөхгүй ч болно энийг бол битүүр заавал та энийг хүлээн зөвшөөрөх гэж тулахгүй тийм дүгнэлт таних тийм за ингээд дуусгая энэ төсөлт нь юу хэлмээр надаа айгу кайфтай байна гоё үзтэй тийм яа тэгэхээр ингээд аман халтал өөрийнхөө үзэл бодлыг ингээд төвшөө өөдөөс эсэргүүцэхгүй яа ингээд ааха ингээд сонсохт нь блоггийн ярих бол айгүй гоё кайфтайлаа. Гэтэ ер нь эхнэр нөхрүүд хамгийн ихээр те найз нөхдөөсөө илүүтэйгээр эхнэр нөхрүүд би бинийхээ ярих хэрэгцээг нь одоо хангаж өгж явах хэрэгтэй гэж би ойлгоод итэж зүг. Тий зүг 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 ойлгосон байна. Наалгалт гэж би чамд өгсөн зүг үү? За тэгэхээр хаяач болов эхнэр нөхрүүд хоорондоо ингээд гоё цаг гаргаад хүүхдүүдтэй гэж юм уу те ингээд бөөнүүлээ яаж одоо те хөрхөн хүүхдтэй гэ те аав нэг гэж бодож байна. Ээж нэг гэж бодож байна. За түү миний хүү юу гэж бодож байна те гээл энэ сэтгэл дээр гээл. Йоо хөөрхөн өрхи юм ялна те. Ингээд гэр бүлийн уур амьсгалч гэсэн энэ дээр бас илүү гоё болох болоо гэдэг. За дараагийн нэвтрүүлэг дээр дөлгийн таныг дахин урьж байна болох уу? За баярлаа. За ингээд өнөөдрийн подкаст дуусгая. Хамт байж сонссон та бүхэнд баярлалаа. Хормыг ад жаргалтай сайхан өнгөрүүлсэн гэдэг төгтөлтэй байна. За дараагийн болоогоор подкастаар уулзцгаая. Баярлалаа. Баярлалаа. B, C, D, E, F, G.